За баярлалаа. Тэгээд бас бид нар оюутлогын төслийн хамгийн том үн цэнийг мартаж болохгүй. Монгол улсад бас эдийн засаг, төсөв, экспорт, ажлын байр, нийгмийн харилцаанд хийж байгаа бас томоохон ажлуудыг бас оюутлогын компаниуд хийж байгаа. Энийг бол бид нар бас дуртахгүй өнгөрч болохгүй гэдгийг би бас хэлмээр байна. Хоёрдугаарт шинжээч нарын дүгнэлтэд санал нийлэхгүй байх шиг харагдаж байна. Би энэ протокол үлдээсэй гэж бодож байна. Шинжээч нарын дүгнэлттэй оюутлогын компани мөн төрийн захиргааны төв байгууллага бусад байгууллагууд санал нийлж байгаа юу гэдгийг би нэгдүгээрт асуумаар байна. Тэзүүтэй холбоотой асуудлууд яригадаад байна. Ашигт малтмал газрын төсний газрын хариулт их сонин сонсогдлоо. Тэзүү бол хамаагүй тайлан авах нь чухал байд юм а гэдэг үгийг түрүүн хэлсэн. Минд хоёр гэдэг хүн гэж ойлгосон. Тэгээ энэ одоо ямар утга учиртай хариултыг та бүхэн манай хэлчихвэ. Одоо өнөөдөр яг энийг ямар хуулийн ямар зүйл залтаар та бүхэн ингэж хариулж байгаа вэ? Сая ашигт эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлөөс бол тийм байхгүй. Энэ бол хамгийн чухал зүйл гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр би ашигт малтмалын газрын төсний газар өөрсдөө хэлсэн учраас хуулийн ямар зүйл залтаар та бүхэн ингэж хариулж байгаа юм бэ гэдгийг асуумаар байна. Хэрвээ үнэхээр ингэж үзэж байгаа юм бол одоо оюутлогоос өөр тэзүүгүй хичнээн төсөл хэрэгжиж байгаа. Энийг би асуумаар байна. Хоёрдугаар асуулт. Гуравдугаарт нийт хөрөнгө оруулалтын урьдчилсан хэмжээ 26 тэрбум доллар гэж байгаа байна. Гэтэл Монгол улсын зээлсэн хүүтэйгээ нийлээд эргээд төлж байгаа хөрөнгө оруулалтын хэлбэр дээр явж байгаа мөнгөн дүн одоо магадгүй хүүгийн хэмжээ буухгүй бол 24 тэрбум долларт хүрнэ гэдэг өрчсөн тооцоо гаргасан гэд судлаачд яриад байгаа байхгүй. Энтэй санал нийлж байгаа юу гэдгийг би эдийн засгийн хөгжлийн яам, сангийн яам, оюутлогын компаниас асуумаар нь ялангуяа оюутлогын компани Шон Хинтон төлөөлөл өдөрсөн хөвлийн гишүүн оролцож байгаа учраас энэ хүнээс би асуумаар байна. За мэдээж одоо хоёр талд ашигтай байх ёстой. Аль аль талдаа Монголын талд бас олон ашигтай тодорхой хэмжээний шин жишг тогтоосон зүйлсүүд бол хийж чадсан. Энийг бид нар бас үүсгэж болохгүй. Монголын тал маань яг юу хийж байгаа вэ гэдэг асуулт бол яг эндээс урган гарч ирж байна. Би энийг бас энэ Монголын талд байгаа манай төрийн захиргааны төв байгууллагууд хариулж өгөөсэй гэж хүсэж байна. Бат найрамд талаараа 1 минут би бас нэмээд авчмаар байна. Тэгээд төрийн захиргааны байгууллагууд яг хүлээн зөвшөөрж гин гэж ойлголоо. Зардал өсөлтийн ханалт муу байсан байна. За нэгдүгээр асуудал бол тэзүүгүй бол зөвшөөрсөн. Тэзүүгүй явж болно гэдэг утгыг бол хэлчихсэн. Хоёрдугаарт энэ зардлын өсөлтийн ханалт муу байсан юм уу? Энийг одоо та бүхэн өнгөрсөн хугацаанд хянахгүйгээр өнөөдөр хүртэл явж ирсэн юм уу? Энийгээ та бүхэн хүлээн зөвшөөрж гин гэж үзэж гин үү гэдгийг би асуумаар байна. Сорчсон гэдэгтэй холбоотой асуудал дээр сая хариултуудыг хэлж байна. Тэгэхээр энэ шинжээчдийн гаргасан энэ дүгнэлтийг аж үйлдвэр эрдэс баялагын яам ашигт малтмал газрын тосны газар зөвшөөрж гин гэж ойлгож болох уу гэдгийг асуумаар байна. Дараагийн асуулт нь хайгуулын тусгай зөвшөөрлийг сунгуулах өргөдөл хуулийн шаардлага хангаагүй гэж орж ирсэн байна. 2004, 2006, 2007 онуудад ашигт малтмал газрын тосны газрын хэлэх газраас тухайн сонголтыг хийсэн. Энэ нь ашигт малтмалын тухай хуулийн 15-2, 22-1, 24-1, 22-1-2, 22-1-4, 22-2, 31-1-ийг зөрчсөн гэж дүгнсэн байна. Энэ дээр хариулт хэлнэ. Ашигт малтмал газрын төсний газар ган учир. За асуултанд хариулъя. За хуулийн заалтын хувьд бол бид нэр мэдээ тайлан гаргах буюу ашигт малтмалын тухай хуулийн 48 дугаар зүйлийн дагуу үйл ажиллагааны төлөвлөгөө хүлээж авдаг. За техник эдийн засгийн үндэслэл чухал биш ээ гэж бол би хэлээгүй. За мэнд хоёр даргууш ган учир би түрүүнд хариулсан шүү Батэрнэг шүнэ. Хэлээгүй. Тухайн төслийн хувьд бол бид өөр гарц байгаагүй. Батэрнэг шүнэ. Бид нэр энэ төслийг зогсоох хэрэг байхгүй. Техник эдийн засгийн үндэслэл нь эрдэс баялагын зөвлөлийн хурлаар хэлцэж хүлээж аваагүй учраас гэдэг үндслээр бид нар бол уулын ажлын төлөвлөгөөг хүлээж авахгүй ирэхгүй байсан. За гингүүт та хоёр ч гишүүн асуулаад бусад уурхаануудыг яадаг юм бэ та нар гэдэг. Гэхдээ яг үнэндээ амьдрал ч те зарим уурхаанууд ийм нөхцөл байдалтай явж л байгаа.
би өнөөдөр зүгээр төдөн уурхай техник эдийн засгийн үндэслэлгүй явдаг зөвхөн оюу толгой ийм эрх эдэлдэг гэж бол хэлэхгүй. Тэгэхээр эрдэсвэлгийн зөвлөлийн хурал дээр техник эдийн засгийн үндэслэлийг нь хүлээж авахгүй гэдэг бодлого бид барьдаггүй. Гарцаа байхгүй тухайн нөхцөл байдалд асуудлыг хүлээж авахар шийдвэрлэх боломж байдгүй учраас боломжгүй байдаг учраас бид буцаадаг. За буцаасан ч гэсэн уулын ажил бол явж явах ёстой, тасралтгүй явж явах ёстой гэдэг үндслээр уулын ажлын төлөвөг нь хүлээж авал ингээл явдаг. Энийг бол би тэр тайлан тоо мэдээллүүдийг авч явах нь бидэнд бас ач холбогдолтой байдгаа л гэдэг агуулгатай тайлбарлаж байгаа шүү. За Шон Хилтон тузын гишүүнтэй төлөөлөл өдөрсүүлж танаас сонсон та хариултаа өгье. Окей. Хянан шалгах төрх хорооны дарга Батнарамдал улсын их хурлын эрхэм гишүүд нээлттэй сонсголт хүрэлцэн ирсэн төлөөлөгчдийн энэ өдрийн амглан алтгая. Намайг Шон Хилтон гэдэг би оюу толгойн түүзийн дараагаар 1 жилийн өмнө томлголтод ажиллаж байна. Монгол улсад анх 1988 онд оюутан байхдаа ирж Ховд аймагт амдран монгол хэл баг зэрэг сурсан. Өнөөдөр бид гихтэй чухал сэдвээр ярих учраас энэ хүрээнд миний монгол хэл голдох баха. Тиймээс би орчуулагчтай англи хэл дээр өөрчлөлн яриа. So, I believe the question that was asked of me was regarding the loan interest rate and whether, in my opinion, this was appropriate. Doing translation. Асуултыг би ойлгохдоо бол зээлийн хүүтэй холбоотой асуулт асуулаа гэж ойлголоо. Тэгээд энэ зээлийн хүүгийн маань төвш маань оновчтой байна уугүй юу гэдэг дээр миний байр суурийг сонсох хүсэлтэй байна гэж ойлгосон. May I ask if that's correct, if that was the part directed to me? За энэ асуулт маань оновчтой байна уу? Энэ асуулт зөв үү? At the board, I apply 3 questions to every decision that comes before the board. I ask whether we have followed the correct procedure to take that decision. I ask whether the process for coming to the decision has been fair, whether all of the participants have had the opportunity to consult, to contribute, and to have access to the information. And thirdly, I ask myself, and I ask the board, whether the decision is necessary, whether it's justified. And with regards the questions that you've asked, this is a subject that has come before the board, and at every time that we have considered it, we have followed the correct. За нэмэлт 1 минут. 1 minute. We have had complete access for all the members, and the decisions that we take have been necessary. We are at a crucial point in the development. Maybe we should translate. За тузын өмнө тулгардаг 3 гол асуудлыг бид нар бол дандаа шийдвэр гаргах болгонд анхаарч үздэг юм аа. Нэгдүгээрт бол бид нар шийдвэрийг гаргахдаа дүрм журмаа баримталж байна уу? Альва хууль дүрмийн зөрчилгүй дүрм журмын дагуу хуулийн дагуу шийдвэрээ гаргая гэдэг юм байдаг. Хоёрдугаарт бол бүх талууд оролцогч шийдвэр гаргахад оролцож байгаа оролцогч талууд маань хангалттай шаардлагатай бүх мэдээллийг авсан байгаа юу гэдэг дээр бид нар маш их анхаарч дараа нь тухайн шийдвэр маань зөв шийдвэр юм уугүй юу гэдэг дээр бид нар 3 шалгуураар ингэж нягтлж байж тузын шийдвэрээ гаргадаг юм аа. We are at a crucial point in the development of the mine. We have been building and building and building, and just this last year, now we are really ready to produce. За 3 номер нэмэлт 1 минут өгье. The interest rate was the subject of negotiation with the government long before I took office as chair, and I understand that it is currently under negotiation. За
Одоо бид нар бол уурхайн үйл ажиллагаа явуулаад ашигтай ингээд ажиллаа явуулах маш эзэгтэй чухал уурхайн үйлдвэрлэл бүтээн байгуулалтаа дуусгаад маш чухал ийм эзэгтэй цаг үед ирсэн байгаа. Маш амжилттай цаг үед ирсэн байгаа. Тэгээд хүүгийн төвшингийн асуудал бол тузын дарга болохоос өмнө өнгөрсөн жил тузын дарга болсон. Тэрнээс өмнө бол засгийн газартаа хилцээр явж байсан. Одоо ч гэсэн хүүгийн зохистой төвшингийн асуудлыг бол засгийн газартаа хилцээр явж байгаа гэж ойлгож байна. With your permission, could I have one more minute just to answer one more briefly? Okay. I do want to point out that over $20 billion has been invested in Mongolia in the building of the mine. За эдийн засаг хүчлийн яам сангийн яамнаас сая бас нэмэлт тодруулга авъя гэсэн байгаа. Сангийн яамны санхүүгийн зах зээл олон улсын хамт ажиллагааны хэлтсийн дарга амар исхлан байна. За гишүүний асуусан асуултанд хариулахад за Эрдэнэс оюутлогоогоос өгсөн мэдээлэл дээр үндэслэж хариулахад за 2024 онд үндсэн зээл 10.1 тэрбум, хүү 7 тэрбум төгрөг байсан бол үндсэн зээлийн эргэн төлөлт нь 4 тэрбум доллар, хүүгийн эргэн төлөлт нь 2 тэрбум доллар байна. За үндсэн зээлийн үлдэгдэл нь 6.1 тэрбум доллар бол хүүгийн үлдэгдэл нь 5 тэрбум одоо 6 тэрбум болсон гэж одоо үзэж байна. За энэ байдал цааш хэмжээр үргэлжлүүл одоо 25-аас 2051 оны хооронд хоёулаас төслөөс хүртэх өгөөж 11.5 тэрбум буюу 37%, хөрөнгө оруулагч талын өгөөж 19.9 тэрбум буюу За 13 микрофон нэмэлт 1 минут. 19.9 тэрбумын 14.3 тэрбум буюу 72% нь зээлийн хүүгээс нийт төслийн өгөөжийн 63%-ийг хөрөнгө оруулагч тал хүртэхээр тооцоологдсон байна. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Түрүүн би эхний Батнарамдал гишүүний асуултанд хариулахдаа хэлсэн. Энэ бол тодорхой хэмжээгээр шинжичийн гаргасан дүгнэлт шиг сорчилж байгаа гэдэг агуулга харагдж байгаа. Гэхдээ энэ маань одоо өөрөө хамгийн түрүүнд сорчлох гэхээсээ юуг харуулж байгаа нөхөр зэрэг орд геологийн хувьд бүрэн дүүрэн судлагдаж дуусаагүй байна гэдгийг л харуулж. Хэрвээ бүрэн дүүрэн судлагдсан байсан бол магадгүй хойд хэрүүгаас юм уу хойд хэрүүгагийн одоо энэ өмнөд хэсгээс эхлэхгүйгээр бусад газраас эхлэх боломжтой байсан. Зүгээр эдэн бол хугацаа хожих гэдэг юм уу эсвэл үднэс хаана хамгийн их судалгаа хийгдсэн тэндээсээ л одоо маш турган хугацаанд үйл ажиллагаа эхлүүлэх зорилгоор ажил. За оюутлогоо компани төлөөлөөс хариулах уу? За 4 номер микрофон мөсвөл. За юуны түрүүнд манай компани хамт олон шинжээчдийн судалгаа дүгнэлттэй бол дөнгөж өнөө өглөө нэлсэж байгаа урд юм нь бол харах бололцоо байгаагүй. Тийм учраас бол бас яг ингээд энэ байр сууриас хараад шууд бол нийлж нийлэхгүй ингэж хэлэхэд бол сүндрэлтэй гэдгийг бас таахан ойлгож байгаа хаа. За миний харснаар бол 3 үндсэн асуудлууд баг шиг байна. За нэгд бол зарчмын хувьд бол санал нийлж байгаа зүйлсүүд байна. Тэрний жишээ нь гэх юм бол холбоотын үйл ажиллагаа явуулж байхад дээрэс нь хайгуулын ажил хийгээ явах хэрэгтэй, илүү наривчлсан судалгаа хийгээ явуулж явах хэрэгтэй, нөөцөө нэмэгдүүлээ явуулж явах хэрэгтэй гэдэг дээр бол бид нар байнга санал нийлнэ. За огт санал нийлэхгүй байгаа эдгээр асуудлууд байна. Бид нараас боломжийн хүрээнд жишээлбэл бүх нөөцийг тодорхой болгож урьдчилан одоо юу гэдэг хэрүүгээс авт бүгдэнд нь хөрөнгө оруулалт хийгээд төгс мэдээлэл. За нэмэлт 1 минут 4 микрофон амжиж хариулаарай. Тэгэхээр бидний хувьд бол яг хөө мэдээж хөрөнгө мөнгө бас хөрөнгө оруулалтын өр өгөөжөө бодох шаардлагатай байдаг. Тэгэхээр энэ ордыг бүрэн бүтнээр нь судлаад тэн дээр төгс тэзүү хийн гэдэг ойлголт бол маш их хүндрэлтэй. Айгүй хөрөнгө оруулалт шаардна. Олон жилийн ажил шаардна. За биднэрт бас сайн ойлгоогүй тодруулах зүйлсүүд бас айгүйх байсан. Тэгэхээр ойлголтын зөрүү ялангуяа хоёр талаасаа сууж агаад тоогоо нэгтгээд энэ үйл ажиллагааг одоо жишээл өргөөжийн хуультай бид нар нэг тоо хараад өөр тоо яриад байдаг. Шинжээч нар маань бас өөр тоо хараад байна. Тэгэхээр энийг
тулгаж үзэж харьцуулж ойлгуулах шаардлага бол өндөр байна гэж хэлэхээр. За өгөөжийн асуудал бол маргааш бас тодорхой сэдвэр бол яригдахаар байгаа. Тэн дээр нэмэлтээр бид нар хоорондоо ярилцах хэрэгтэй байна. За бид нар өнөөдөр бас суулна. Аль болох ард түмэндээ нээлттэй мэдээллийг дээрэс нь гадаадын хөрөнгө оруулагчид бас дэлхийд дахинда Монгол улсад оруулсан хөрөнгө оруулалт ямар түвшинд явагддгвэ гэдэг нөгөө талдаа хариуцлага нь ямар байдаг вэ? Эрхцэн орчин ямар байдаг вэ гэдээ хараа сууж байгаа гэж бодож байгаа. Та бүхнийг хариуцлагатай байхыг хүсье. 4 асуулт асуухад нэгийг тэмдэглэж яваад бусд нь багхгүй. Маш хариуцлага байна. Дотроо одоо юу бодож сууж байгааг чинь сайн ойлгохгүй байна. Гаавчир дарга хэлснийг би бас жоохон ойлгосонгүй. Яг үүндээ амьдрал гэдэг үгийг. Яг үүндээ амьдрал гэдэг тэзүүгүй үйл ажиллагаа явуулах бүрэн эрхийг нээж өгч гин гэж би ойлголоо. Яг үүндээ амьдрал гэдэг үг ашигт малтмалын тухай хуулийн дээр бусад өнөөдөр Монгол улсад 40 төгөлдөр мөрдөгч хууль тогтоомжтой байхгүй. Энийг би сайн ойлгосонгүй яг нэг өглөөд.